За, тоглоом руугаа орсон. Хэдүүлээ чинь яая гээд байгаа штэ. Яг жинхнээсээ заяо. Бүр чин сэтгэлээсээ усан парктай болно гэсэн штэ. Бүр яг чин сэтгэлээ. За, усан парк юу гэж нэрлэх вэ? Усан парк. Οκагийн тал мó. Тийм нэр үгүй шүү. Окагийн тал мó. За. Хамгийн эхлээд мэдээж усан парктай болохын тулд юу яах ёстой? Хоггүй байх ёстой шүү дээ, тэ. Хэдүүлээ тэгэхээр яах нь хогийг ёстой аймар цэвэрлэнэ. Бидний хамгийн гол зорилго бол Улаанбаатарт байгаа Aqua Guard-наас илүү сайхан усан парктай болох заяа. Манай Aqua Guard-нд нэг л том давуу тал байна. Тэр нь юу вэ гэхээр хүмүүс амьдардаг, хүн сэлдэггүй тийчээ зүгээр амьдардаг, айгүй сонин. А яаж болох юм те, нэг үер мүер буувал хүмүүс сэлж магадгүй. А бидний гол зорилго бол хүн амьдрахгүй. Манайх бол хүн амьдрах орчин нөхцөлтэй газар биш. Манайд бол хүмүүс яадаг вэ гэхээр усанд сэлдэг газар байхгүй юу? Тэ. Яа л та. Нүү хүмүүсийг сэтгэлийнх нь хэрийг хэдүүлээ угаагаад бол арилгана гэж байхгүй байх. Ядаж биеийнх нь хэрийг угааж арилгадаг газар нийцгээе те. Ер нь бол гол зорилго нь тэр байгаа. Энийг яаж шийдэх вэ? Маус хоёроор шийддэг юм бэ. Шийдсэн. Үүдний юун дээрээ сонио ав гинэ. Сонин цэвэрлсэн. За, араас нь бассейн барь. За, эхний бассейн. Хамгийн эхний бассейн. Энэ хогнуудыг би тэгэхдээ бүгдийг нь арилгачаад бассейн барьж болохгүй юу? За, бассейн. Бассейныг яаж тавих вэ? Яаж эргүүлж бол те? Үу чааваасаа ийм аймар удаан эргүүлэх юм уу? Жиггүй хурууны би чалгачлаа л. За, бассейн. Нэг бассейн байхад болно шүү дээ тий. Нэг 2 3 муран бассейнаар чи яах вэ? За, бассейнийг барьсан. Одоо алхаар нүдээд бассейнаа босгоод. За, тэгээд Rusty Diving Board барьчлаа. Тэгээд за юугээ нээх хэрэгтэй гэ. Юугаа нээсэн, парка нээсэн, одоо тасалбар зарна гэж нэг ажил байгаа шүү дээ, тий. Ганц бассейнтэй хэвээрээ гэхдээ одоо болохоор би гулсуур хийж болно гэж байгаа. Гулсуурыг хийгээд орхиё. Нээрээ хажуугаар нь би эмнэлэг нээчих юм бол алах юм биш тий. А зүгээр шалан дээр унтснаа баярлцсан шааж нөгөө. Шалан дээр унтаж хэвтэж хэвтэжсэн аймар аз жаргалтай энийгээ босоод ирдэг шээс. За, эхний өдөр чи яах вэ? Ингэсгээд өнгөрчиж исэн шүү дээ. Ар талаараа энэ тэр үсэрч ордог болцсон юм биш үү эднэр хөө. Үй нараа буцаа хэвтээд төгс. Унтаа төгс босоорой. Хэдэн брошюр гарч тарай. Энэ яадаг хүн бэ? Хувцас цэвэрлэдэг хүн гинэ. Enlightenment гэгээрэлд хүрэхэд цаг хэрэгтэй байдаг гинэ. Гудамжинд бясалгаад л тэгэл гэгээрэлд хүрчиж бас болд юм уу? Болдог юм шиг шүү дээ, тий. Е, дайруулаашаас. За, энэ тоглоом чинь update ороод машин тэрэг нь аймар дайрдаг болчихгүй. Хийсэл нь авч ич чика. Ямар гоё нэртэй газар ормоос гарч аймар гоё нэртэй бас танаа би хар л та. Айгүй гоё нэртэй газар нээсэн. Яагаад манай газар ийм хүмүүс ийм их ороод байгаа юм тий. Нэрнээсээ гол нь л маркетинг шүү дээ. Ер нь бол брендинг үүсгэхэд хамгийн эхний одоо зөв хийх ёстой алхам бол нэрээ зөв хэрэгтэй гэж байгаа шүү дээ. Хүмүүст амархан хоногшдог, амархан цээжлэгддэг нэртэй газар байх ёстой гэж байгаа байхгүй. Хэн ч харсан те оо ОК-гийн тал мөн биш тэгэл. Би ер нь овоо мөнгөтэй болсон юм чинь дахиад нэг бассейн барьчвал ер нь яа те болно үстэй. Ганцхан бассейнтэй ганц бассейн дээр нь аймар олуулаа алцаад энийг гол нь ямар ах юм. Жоох хурдан эргүүлмээр. Аа, зүгээр ий. Ингээ болчих юм биш тий. За, ингээд ингээд. Өө чаавасаа. За, амрах сандалнууд бол нэмээд хийчлээ. Тэгэхгүй бол нөхдүүд юурээс амарч чадахгүй. Дээрэс нь өнөөдөр дуусчихж байгаа юм. Тэгээ 0 хий гэж байгаа. 0-ыг хийгээд 0-ыг болохоор юм буланд гусаа хийч. За, 1 0 1 0 багтал болохгүй л дээ одоохондоо. Тэгээ шинэ upgrade нь хаана угаад иддэг лээ? Энэ юу вэ? Саяных юу вэ? За байж тийч хүн живж ийн гэж чинь. Яаж аврах юм бол? Өвдцөг шааж нь хөөе. Яагаар өвддөг юм бэ чи? Тэгээ торгуул орж ирж байгаа гинэ. Уснаас гаргачлаа штэ. What? Гаргац гаргац аварцсан шүү. Хиймэл амьсгаа энэ тэр хийх үгүй юу? Ичээ нэг хулгай нөхөр ороод ирж зайл. За байж ичээнээс им аваад энэ имээр би тэр ухаан алдсан байгаа нөхрийг эмчлэх ёстой байж чааваас гэж за босоод ир. Энийг эмчилсэн. Дээрээс нь баахан хүмүүс үйлчлүүлэх гээд оочирлож чинь нэг гар айгаад энэ хэний айгаад байгаа хүнийг яах вэ түлхээд өөрөө ус руу орчих юм аа. Түлхээд унагааж тэгэх гэж байсан чинь. За, hot dog stand одоо өөр надад нээж чадах юм байхгүй шүү дээ, тий. Дөнгөж эхэлж байгаа болохоор та хаягаа заагаад өгчөөч. Манайх Aqua Garden-тай айгүй ойрхон шүү. Та хэд хэрвээ манай хаягийг авахыг хүсэж байгаа юм бол яг одоо Google Map руу ороод Google Map дээр гэхдээ тэмдэглэгээ яаж хуурамчаар үүсгэдэг билээ? Тэгвэл уул нь яг яач мархан Google Map дээр УК-гийн тал мөөм гээд усан парк үүсгэчихмээр байх. Aqua Garden яг энд байгаа штэ. Манай усан парк болохоор яг хаана шаах вэ хэдүүлээ? А яг эсрэг талд нь одоо манай усан паркийн дөнгөж барилгын бүтцийг та нар харж байна те. Яг энд ч байгаа ш. Mongolian Tour Experience гээд энэний хажууханд та хэд болохоор энэ Гандигийн гудамжаар явж байгаад орох боломжтой шүү лээ. Би чадна шүү дээ. Ой, бэлгүү тамираа оруулаад өг. УК-гийн тал мөөм гээд Aqua Park гээд нэрлэж. Тэгээ яг албан ёсны усан парктай болцгоё л гээд. Map дээр нэмчлээ гинэ. Манай усан парк Google Map дээр нэмэгдсэн ш. Аль аль нэмсэн бэ бэлгүү тамираа. Улаанбаатарын анхны усан парк минийх шүү. Aqua Garden Mart биш шүү. Би нээсэн шүү. Ах, Instagram чатаа шалгаарай гээд танаа бигас 1400 шээс баярлаа. А УК-гийн тал мөөм гэдэг нэртэй усан парк те. Та бүхний харж байгаачлан маш сайхан үндэсний хэм маягаа бол хэдүүлээ алдаагүй. Хамгийн гол нь хэдүүлээ Монголд байгаа болохоор бичлэг. УК-гийн тал мөөм паркт тавтай морил. Бүр хоолны газартай шүү. Манай паркт та нар те өдөржингөө усанд сэлж болно. Сэлжээд өлсвөл яах вэ гэж үү? Мэдээж та нар манай те олон үндэстний зоогт ороод хоол ундаа идэж болно. Гэр бүлээр цагийн хөгжилтэй өнгөрөөж болно шүү те. УК-гийн тал мөн тав тав морилцгаа. <laughs> Нэрээ Google Map-д орцсон байх нэзлээ. <gasps> Google Map-д орцсон уу? <gasps> Туулгал дээр ОК-гийн тал мөөм орсон байна. Hiking area гэдгээр оруулсан байна. Анхны review ороод ирсэн таван одтой явж чинь ямар гоё юм бэ. Таван одтой. Таван одтой шүү. Өө, энэ талд бас дахиад нэг гараад ирдэг шээс. <laughs> Яг зайсангийн гүүрэн доор үйж идэг. Энэ талын УК-гийн тал мөөм алга болчихсон. Энэ УК-гийн тал мөөм алга болоод нөгөө УК-гийн тал мөөм юу руу ороод ирсэн. Зайсангийн гүүр рүү ороод ирсэн. Яг гүүр нь яаж идэв. Манай гэртээ ойрхон юм байна, амар амар. <laughs> Тэгснэ зураг нь 0 хийж идэг шээ. Оо, бага review орсон. Яг усанд ордог ванных нь хажууд хогийн сав савтай бусдаарч бол гайгүй өгс. 0 ороод ирсэн нэг сахалтай ах зодуулаа 0-ыг нэвдсэн чинь зүгээр өнгөрсөн гэж. Other outdoor activities гэсэн. 0 is a problem гэд зураг оруулаа. Зөндөө баярлалаа тий. Манай энэ ОК-гийн тал мөн гэдэг усан паркийг маань дэмжиж та нар маань үнэлгээ өгч байгаа бүх хүмүүстээ, үйлчлүүлэгч нартаа баярлалаа тий. Тал нь ч тал юм бэ гэхдээ гоё ш. Тал нь ч тал юм байна гэхдээ гоё гэж. Mongolian Epstein Island гэсэн. Ер нь бол манайхан ингээ Google дээр баталгаажчихлаа штэ. Та нарын харж байгаачлан манайхан ингээ албан ёсны усан парк болж чадлаа. Веб сайт шаага тийхэд авахуул scam шай. <gasps> Бүр нэрээ вебсайт нээж болох юм биш дээ. Гимээлээ! Гимээлээ миний хөө байна уу? <laughs> Миний хөө сайт нээгээд аймар гоё УК-гийн тал мөөм гээд нэртэй те. Хэн ч харсан хөөх нэрнгээсээ усан парк энэ ч байдгийн байх даа гэж бодохоор те. Яг л тийм л юм хийх хэрэгтэй биш. Ээж та УК-гийн тал мөөм байгаа хэвээр үсттэй. Хэдүүлээ дахиад search хийцгээе, нотолж харъя те. УК-гийн тал мөөм бол гүүрэн доор хэвээрээ. <gasps> Аа ямар гоё юм бэ баярлалаа. <laughs> Усан парк маань зурагтай болсон байна. Ямар гоё юм бэ те. Манай усан парк зурагтай болсон. Мэдээж хараа би усан паркаа цэвэрлээ зогссон. <laughs> Цаана хүн живж шээс. Яазтай байж энэ тоглоом дээр жинхэнээсээ хүн живж байна. Хэдүүлээ тэр живж байгаа хүнийг аврах хэрэгтэй байх. Аврах хэрэгтэй байх гэж юу хаана нөгөө бүр хийм тийм. За, хүнийг аварсан. Энд гэхдээ гоё ёстой гоё, баярлаа. Аймар олон revive эдэрт болсон. 46 revive-тэй гэж шүү өө. Насанд хүрсэн хүний хувьд хэлэхэд ийм гоё газар олж чадахгүй. Аймар сонин сахалтай ахгүй ажилд тэгснээ ирсэн эмэгтэй болгоныхаа ардаас дагаж яваад нэг өрөөлөө ордог. Тэгснээ 2 минутын дараа хөлөрцөн гарч ирдэг. Аймар сонин жорлон сандал pool бүх юм нь таланд эвгүй газартаа хөөгснө 5 од өгцөн гэдэг шээс. Half of the brain is gone. Тархины тал минь алга болцсон гэх гэмтэн зураг оруулаа ш. Модон жорлон бүр арай ш. Let's go. Во! Зүгээр машин бүтнээрээ эргэцэн явчихдаг шээс. A few moments later. Аврахгүй байна гэж живж байгаа зураг хийцээд гэж. Цаана хүн живжсэн даан ноутбук дээр суугааш байгаа. Бүр тэгж хэвтэн үст хоёр сандал дээр. За, одоо SMS юмнуудаа засганы засаа цэвэрлэл гэж чинь. 10-аас 10 тэгэх юм бол од нэмнэ гэж. Google Map дээр байхгүй шүү дээ. Байгаа шүү, байгаа шүү. OK-гийн тал мөөм гээд хайх юм бол манай газрыг та нар хайж болно шүү. Харж ийн өдөр OK-гийн тал мөөм гээд search хийхээр Зайсангийн гүүрний яг хажууд манай усан парк байгаа шүү. OK-гийн тал мөөм. Та нар маань тэгээд хайгаад те үйлчлүүлсэн бол ямар ажилгүй. Revive дээр байгаа зургууд нь гэхдээ дандаа хүмүүс живж байдаг шээс те. Би шал өөр юм хийгээл гэдэг шээс. 0 нь жоохон үнэртэй, бусдаар бол давгүй гинэ. Манайх 0 удахгүй шинэчилнэ чинь. Юм дөнгөж шинээр эхэлж байгаа юм чинь тэгээ баг багаар мэдээ сайжирна. Мөө байгаагүй нэгэнт ирснийг гээд ороод сэлтэл дотор нь баас байсан. Тэгээд хаасаагүй хүмүүс живж байхад энэ тэнд юм засаад яваад байсан гэж. Яа, манай усан парк гэхдээ айгуу гоё явж ш, айгуу гоё явж ш. Оо, ОК-гийн тал мөөмний сайт болчиж ОК-гийн тал мөөм. Монголын анхны усан парк Зайсангийн гүүрний хажуу талд байралтай сайн газар байгаа гшээс. Ямар утгагүй юу вэ те текст. Төрөө гомо гш. Пэс сарын 100 доллар гшээ. За, ямар ч байсан сайтыг бол нэмчлээ ОК-гийн тал мөөм дээр. Хүзүүгөө хух шаачлаа писта. За, basic slides, life ring, basic pool. Энэ юу basic pool гэхээр юу сайжирч байгаа юм? Tip авч болно. Бүгдийг л нийтчих л дээ, тий. Park, decoration, lemonade stand. За, ундаа зардаг болов. 0 bigger pocket гэнэ үү. За, ер нь бол аймар олон сайжруулалттай болчлоо зөө. Бассейнууд маань сайжирсан. Одоо хэдүүлээ нэг юм новшийн дөрвөлжин бассейнд орохгүй. Гулсуур сайжирсан. Өөр ундаа зарж болно. За, парка яа, нураая. Нураагаад шинэ юмнуудаа тавиад тий гоё болгоё л доо. За, ямар бассейн тавих вэ? Аймар том бөөрөнхий бассейн тавьчихгүй. Мангар том бөөрөнхий ганцхан бассейнтэй заяа. Тэгснээр тойроо тэнэг олон гулсууртай байж болж гин үү? Тэгснээ ийшээгээ нөгөө үсэрдэг юу нь нилээд заяа. А энэ арай сайн бас байгаа юм байна. Арай сайныг нь хийчихээ. Ингээ болоо. Аймар үсттэй ингээ хийчих чинь. Галзуу үсттэй. Галзуу шүү. Энээс илүү галзуу байна гэж байхгүй үсттэй байхгүй шүү дээ. Өөр барьж болох юм lemonade stand гэсэн. Ундаа зардаг болоод яаж ундаагаа ийшлүүлчихээ. Hot dog-ыг бас ийшлүүлээд. Дүүшээ сайн. Оо 0-оос сольж болох юм шүү дээ одоо. Одоо жинхнээсээ 0-ыг солиё. Тэгэхгүй бол яагаад байгаа шүү дээ хүмүүс манай 0-ыг голоод байгаа шүү дээ, хараал эзэн модон 0-оо болиоч ээ гэд. Одоо модон 0-гүй заяа, та нар аятайхан 0 бие засч болохоор болсон. Хамгийн эхлээ 0-ыг бариад, 0-ыг бариад харцгаая. За 0 аймар болсон шүү. Та нар тэр заваа 0-тэй гэдэг review-ээ солиорой. Хардаа боловсон 0-тэй болцсон шүү. Энэ хуучны энэ сонин модон 0 бол одоо ингээ байхгүй. Бүр алга болсон. Одоо энэ ингээд нэг бөөрөнхий байгаа штэ. Энэ талд нь дахиад нэгийг бариад ингээд хоёр мөөм тий. Энэ чинь тий УК-гийн тал мөөм юм чинь талаараа л байх хэвээр байна л да. Хоёр мөөм хийж болохгүй юм байна. Лимон аваад ундаа хийгээдхээ. За лимон болсон, ундаа болсон. Одоо усан буу хэрэгтэй гинэ. Усан буу нь хаана байгаа? Усан буу энэ ч байгаа юм байна. Усан бууг аваад маргааш 10 хүн л ус цацаад 5 хүний өмнөрийн найрлаг нь унтаад өгье. Шинэ өглөө эхэлсэн. За, upgrade руу оръё. Ticket price гэнэ энэ. За, тасалбарын үнэ нэмэгдсэн шүү. Одоо арай үнэтэй тасалбар зардаг боллоо. Handyman гэнэ засвар хийдэг хүн авч болох юм байна. Засвар хийдэг хүнтэй болчихъё те. Хоёр од хүргэчмээр. Өнөөдөртөө би яг хоёр од хүргэчмээр байгаа. Тэгвэл яг боллоо. Дараа дараагийнх юмнуудаа нээгээд тэгээ хамгийн гол нь хэдүүлээ гулгайтай л болох гэдэг. Гол нь л гулгайтай болох штэ. Одоо засварчаа. Ма засварчтай болсон. Одоо манай юунууд болохоор байнгын автоматар засагддаг болчихж байгаа. Эхний ажилчин авсан. Манай эхний ажилчин хэн гэж нэрлэх вэ хэдүүлээ? Мэдээж Мияко тий. Манай Мияко болвол зүгээр юугаар ажилд орсон. Засварчингаар. Уул нь мань хүний чинь гол зорилго нь болохоор гулгаад ажилд оръё гэдээ хэлсэн шүү дээ. Гулгаад авсангүй. Зүгээр засварч хийгээ явж исэн дээр лээ. Манай нөгөө ажилчин яагаад ирэхгүй вэ? Мияко хайччих. Одоо ирээл хүн аймар засвар масвар хийгээл алах юм гэвцтэй. Тэ? Байхгүй. Мияко алга болчихсон. Үе би яасан очиж чинь түгжрээд юм л гэж. <laughs> Ямар удаан байж урд ирээч Мияко. Э энэ засвар масвар хийхгүй бол энэ манай хамаг юмнууд эвдрээ дууслаа. За, өдөр дууссан. Өдөр бол ерөнхийдөө дууссан. Хамгийн гол нь нэг асуудал байна заяа. Мияко ажилдаа ирсэнгүй. Мияко? Мияко? Чи яагаад ажилдаа ирэхгүй байгаа бэ? Чи ажилдаа ирэх юм бол манай ажил ингээд гоё жигдрэх гээд байх юм. За, өнөөдөр ажилдаа ирэх нь үгүй юу? Хэдүүлээ харъя. За, өглөө болчихсон байгаа шүү дээ. Мияко ажил дээрээ байна уу? Мияко! Ирээгүй. Энэ галзуу хүүхэн ирэхгүй. Хэд хүрээд ирэх юм болов? Ирэхгүй. Хүлээгээч нэмэр алга. <laughs> Мияко ирээгүй юу? Мияко! Автобусны жолооч унтаад байна штэ чиг шиг. Хаана вэ? Хаана вэ? Манай засварчин шүү дээ уул нь тэр машиныг хардаа. Тэр хараа. <laughs> Бүхсэн би энэ газар доор явж идэг шээс. Миякогийн машин саяныхтай аяг бол засвараа хийсаа. Би Миякогийн ирнэ гэж бодоод яагаагүй шүү дээ. Юмнуудаа засаагүй шүү дээ. Өөр л засахаас. Мияко! Хаана вэ? Хаана вэ? Энэ манай хамаг юм ингээ эвдрээ тараа тэр мэрээ цоо тааг эвдэр. Мияко байхгүй. Я өнөөдөр бол угаасаа ингээ ажлын цаг бараг дууслаа дөө. Ийм чи тэгээ өнөөдрийг бол Миякогүй ингээ үрий чи одоо өөр арга алга. Би өөрөө гулгаш. Өөрөө гулгадаг болчихсон юм биш. Би энэ нөхрийг уул нь угаах гэж ирсэн байхгүй юу? Тэгсэн чинь зүгээр хамтдаа гулгааш ирсэн. Юу ч болоогүй юм шиг те. Оо, ямар гоё юм бэ л. Яг бас их ажлын дунд хааяа нэг ингэж стрессээ тайлах хэрэгтэй шүү дээ, тийм биз. Тэгэхгүй бол галзуурна шүү дээ. Дээрээс нь Google дээр бас үнэлгээнүүд л дажгүй те. Таба дараад үз дээ. Өө энэ чи хүмүүсийн ажилд авах. Би Мияког ажилд ч аваагүй байсан юм шүү дээ. Би ажилд аваагүй чиж Мияког яагаад ирэхгүй байгаагаа уурлаад байсан байдаг шээс өө. Гайхамшигт. Ажилд аваагүй уучлаарай. Одоо ажилд авчи л та тий би чадна шүү дээ. Одоо Мияког ажилд авч. За, Мияког ажилд авсан. Гол нь Миякогийн нэрийг өөрчилж болд юм болохгүй мэ дээ, зүгээр Максимо гэдэг нэртэй байдаг шин. Мияко гол нь одоо ажилдаа ирэх үү? Өнөөдөр бол ажиллахгүй юм шиг байна тий. Маргааш л ажиллах юм шиг. Би чи би хийсэн. За, хамгийн гол нь гулгаа гэдэг байгаа. За, гулгаа. Арай гулгаа яг хэзээнээс нээж болох юм. Энэ дээр бол гулгаа гэдэг үг алга тий. Maintenance дээр бол attraction. За, attraction дээр харъя. Staff movement, lifeguard, modern pool гулгаа гэж байхгүй шүү дээ. Энэ чинь тийм байгаа гэдсэн биз дээ. Нөгөө wellness center гэдэг байгаа шүү дээ. Wellness center чинь нөгөө массаж массаж хийгээл хүмүүсийн нүүр ам нөгөө нуруу турууг нь илж өгдөг тийм газар үсттэй байхгүй. Энэ яг удрах гээд шүү. Хэдүүлээ гулгаа ажиллуулна гэсэн чинь удрах гээд шүү. Нэ манай юуныхаа үйлчлүүлэгчтэй Google Map руу ороод одоо бичиг гулгаа алга гээд нэг од өгцгөөе. УК-гийн тал мөөм гээд Зайсангийн гүүрний хажуу талд байгаа шүү. Энэ бусад УК-гийн тал мөөм болвол надад бол ямар ч хамаагүй газрууд эдрийг бол би танихгүй. Аа харин Зайсангийн гүүрний хажуу талд байгаа УК-гийн тал мөөм гээд 4.5 одтой 135 review-тэй энэ бол манайх шүү. Паркийн дөрөв дээр байна. Паркийн дөрөв дээр. За харъя park size, cashier, e-ticket, prestige lounge, wellness facilities training гинэ. Оо, хаа байсан level 4 хүрч иж авах юм уу? Ямар аймар хол юм бэ? Энэ тэгэхээр ч аймар удаан тоглох болчиход хэдүүлээ. Би бол өнөөдөр тоглоод гулгаа нэг хийгээд тэгээд дуусгах гэж бодсон. Би нараа Мияко шүү дээ. Энэ амьдрал дээрх Миякотой хүртэл аймар адилхан юм биш үү? Хараа. Нэр аймар төстэй биш. Үе. Яг Няко шүү дээ. Одоо хэдүүлээ гулгаа нээнэ гээд байгаа шүү дээ. Гулгаа нээтэл grind л нэхээр би аймар удаан тоглох гээд байгаа байхгүй юу? Яг үлж юу. Одоо би ганцхан level тэй. Ганцхан одтой манай УК-гийн тал мөн. Би дөрвөн одтой болж ич гулгаа нээнэ. Дахиад надад бүтэн гурван од хэрэгтэй. За манай УК-гийн тал мөн гээд гайхалтай сайхан усан парк маань бол энэ хүрээд ингээд дампуурлаа зарлалаа. Яагаад дампуурсан бэ гэвэл манайд гулгаа авахгүй. Улаанбаатарт байгаа энэ олон гулгаа нартай бид нар өрсөлдөөд дийсэнгүү. Тэ, тийм л байна. Өрсөлдөгч дэндүү олон байна. Тэгээд өрсөлдөгч ихтэй бизнес бол угаасаа дампуурдаг нь бол зах зээлийн хууль. Тэгээд хэдүүлээ ингээд УК-гийн тал мөн гэдэг усан парк маань үүгээр хаагдсныг ингээд зарлаж байна. Тэ, хамт байсан болон үйлчлүүлсэн бүх үйлчлүүлэгчдэд баярлалаа.